Энатагаар алсан тухай өгүүлж байгаа бөгөөд урд нь үүсч байсан бүх хувилбаруудаас хамгийн үнэн зөвтэй хувилбар юм. Мэдээж хэрэг энэхүү хувилбарыг үүсгэх шалтгаан нь Монрогийн үхэхээс өмнөхөн бөгөөд түүнийг нас болсны дараагаар шар мэдээ төрлийн сонин сэтгүүлүүдээр гарсан богино хэмжээний нийтлэлүүд байгаа юм а. Энэ бүхэн нийтлэлүүдийг бичсэн хүмүүс Мэрилинтэй тооцоо бодох хувийн шалтгаантай байсан юм байна. Тийм болохоор энэ нийтлэлүүдэд итгэхгүй байж болно. Гэвч энэхүү эмгэнэлт үйл явдалтай холбоотой Америкийн томоохон албан тушаалтай хоёр хүнээс болж 1962 оны 8 дугаар сарын 5-ны шөнө болсон үйл явдлыг ондоогоор харах хэрэгтэй болсон байх. Двух самых высокопоставленных людей Америки заставляют по-иному взглянуть на эту трагедию, разыгравшуюся ночью 5 августа 1962 года. Игорь Белинки, урлаг судлаач, Мэрилин Монро номын зохиолч. Мэрилиний үхлийн нөхцөл байдал нь нэлээд орчин үеийн харагдаж байгаа юм. Хэрвээ та нар бидний ой санамжинд байгаа тэр бүх учир битүүлэг үхтлүүдийг санах юм бол тэгвэл та нар эдгээр үхлүүд Мэрилиний үхэлтэй ямар холбоо төс байгааг ойлгох болно. Эрх мэдлэлтнүүдтэй дотн холбоотой хүн амиан алдах болгонд энэ үхэл санамсаргүй биш гэсэн талаараа заавал ямарваа нэгэн сэжиг төрүүлж байдаг юм л да. Тесно связано с властями придержащими, это сразу наводит на подозрение о том, что эта смерть не случайна. 1973 онд Роберт Слейцерийн Монрогийн эсрэг хуйлдан гэдэг ном хорвоод мэндэлсэн бөгөөд энэхүү номонд зохиогчийн 10 жилийн хугацаанд хийсэн мөрдөн байцаалт бичигдсэн юм а. Тэрээр Монрогийн зарц хүүхэнтэй уулзаж түүнийг яриулж чадсан байна. Слейцерд ярьж өгсөн зүйл нь дуйланд хэргийн тесрэх бөмбөг болжээ. Эмгэнэлт үйл явдал болсон тэр шөнө Мэрилин Монрогийн нэгэн зочноор Джон Фицжеральд Кеннедигийн төрсөн дүү Роберт Кеннеди байсан гэжээ. Дараагаар нь номон Дон Роберт Слейцер тэр шөнө өрнөж болох байсан бүх үйл явдлуудын талаар таамаглалан бичжээ. Хэргийн бүх нарийн учрыг мэддэг болохоор сайтар нууцлагдсан нэгэн мэдээлэгч Слейцерд тэр шөнө Мэрилиний унтлагын өрөөнд гансан Роберт Кеннеди ч биш харин ерөнхийлөгчийн хүргэн Питер Лоуфорд болон нөгөө нэг эмч Гриксон нар байсан гэдгийг мэдээлсэн юм а. Чухам тэр эмч Монрог үхэл түргсэн сүүлчин тарайг тарьсан билээ. Тэдний хоорондын яриа нэлээд ширүүн явагдаж байсан бөгөөд Кеннеди Монрог өөрт нь ямар нэгэн чухал зүйл өгөхийг шаардаж байсан бол та. Монро эсэргүүцэн хашгичж ихсний дараагаар түнд тариа тарьсан байна. Роберт Кеннеди Мэрилинээс юуг тийм их авахыг хүсч байсан юм болоо. Тэгээд жүжигчин бүсгүй сүрдүүлж байсан ч Кеннедид хүссэн юм нь яагаад өгөөгүй юм болоо. Төр засгийн онц ностой хэрэгэслэл болж ерөнхий прокурор шүн дунд өөрийн гэрт нь ирсэн байна гэж тэр ойлгож байсан шүү дээ. Бид энэ нууцлаг яриа хэлцээр рүү эргэж ирнэ. Гэхдээ эхлээд өнгөрсөн зууны хамгийн дуйланд томоохон нууц болсон Холливуудын одыг ах トゥ Кеннедитэй холбож байгаа бүх учир явдлыг тайлбарлах хэрэгтэй болно. Которая стала одной из самых грандиозных тайн минувшего века. Игорь Белинки, урлаг судлаач, Мэрилин Монро номны зохиолч. Ерөнхийлөгчтэй харьцаатай гэдэг нь түүний хувьд нэлээд бардаж явах зүйл байсан л да. Ерөнхий прокурортой буюу хууль зүйн яамны сайдтай харьцаатай гэдэг нь түүний хувьд мөн адил бардах зүйл. Америкийн нэгдсэн улсад энэ хоёр албыг нэг хүн хашдаг юм. Түүний хувьд энэ нь бардах зүйл л дээ. Хоромхон зураад өнөөдрөөр л амьдарч байсан болохоор ах トゥ Кеннеди түүнийг бие биедээ шилжүүлж байгаа гэдгийг тэр огтхонч ойлгож ухамсарлахгүй байсан юм. Энэ тухай түүнд үрдэн үнэнч Гемадж хэлсэн ч тэрнийг сонсдгоо байсан байгаа юм. Тэр зөвхөн өнөөдрөөр л амьдарч байсан юм. Она его не слушала. Она жила сегодняшним моментом. Гуравдугаар хувилбар ах トゥ Кеннеди.
Кеннеди гэдэг алдарт нэртэй ирчүүд нь хизээч гос ухаанаараа ялгардаг байсан юм а. Хүн болгоно нь эдний хинэн ч гэсэн нэлээд үнэмшил татмаар янаг амрагуудын нэрстэй байсан бөгөөд эдгээр хүмүүсийн янаг амрагийн түүхийн тухай домог хүртэл зохиогдсон байдаг юм. Энэхүү домгууд дотроос үнэн бодитойч бас их байжээ. Америкийн хамгийн алдартай ерөнхийлөгч Джон Фицжеральд Кеннеди цагаан ордныг янаг амрагийн болзооны талбар болгосон анхны хүн байсан юм. Секстэй холбоотой улс төр мөнгө, эрх мэдэл бол өв залгамжлагчдад үлгэр жишээ болгон үлдээсэн. Америкийн түүхийн салшгүй нэгэн хэсэг болно. Хэдхэн жилийн өмнө хадагтай Левинскитай үүссэн хэрүүл шуугнаас болж Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Билл Клинтон бүх дээд амжилтуудыг давжээ гэж хүн бүрт санагдаж байсан. Гэхдээ Клинтон сайн багштай байсан. Америкийн өдөр тутмын Нью-Йоркер сэтгүүл өөрийн хамгийн алдартай сурвалжлагчдын нэг Кеннеди энэ оны хувийн архиваас нийтэлжээ. 1971 оны 4-р сарын 4-ний өдөр Марлен Дитрих Орегон Кеннедитэй болцсон тухайгаар Кеннедид ярьж өгсөн. Тэрхүү болзон ерөнхийлөгчийн унтлагын өрөөнд өрнөсөн байна. Дуугүй киноны хатан хаан ч гэсэн ерөнхийлөгчийн дарамтанд эсэргүүцэж чадаагүй байна. Алдарт Дитрихийн дараач гэсэн олон бүсгүйчүүд Джон Кеннеди эзэн байх үед нь дугуй өрөөнд нь зочилсон билээ. Энэ бүхэн Кеннеди өөрийн нэрээр ерөнхийлөгчид дэвшүүлсний дараагаар 50-аад оны эцсээр эхэлсэн юм. Сонгуулийн сурталчилгааг явуулахад Джон тусалсан хүн бол Фрэнк Синатра. Алдарт дуучин, жүжигчин зөвхөн өөрийн кино болон дуунуудаараа алдартай байгаагүй, бас зүрх сэтгэл булаагчаараа алдартай байсан юм. Фрэнк Синатра Кеннедиг 25 настай залуу жүжигчин бүсгүй Жюдит Кэмпбелтэй танилцуулсан юм. Джон тэр хоёрын үерхэл 2 жил үргэлжилсэн байна. Гэхдээ ерөнхийлөгчд үзүүлэх Синатрагийн нөлөө нь үүгээр хязгаарлагдсангүй. Холбооны мөрдөгт авчооны архивд Кеннеди болон Синатра найз нартайгаа орон даяар зочид буудлал болгонд болсон янаг амрагийн түүхүүдийг хадгалаастай хэвээр байгаа юм. Ерөнхийлөгчд нэр дэвшигч болон түүний багш ашгийг таашаалтай нийцүүлж чадаж байсан. Гэхдээ Синатра хэрэг хэтрүүлсэн юм. Дуучин, жүжигчин залуу нөгөө нэг дурдж байсан Жюдит Кэмпбелийг мафийн боссын нэг Жанканатай танилцуулжээ. Сэргэлэн бүсгүй ерөнхийлөгчтэйч мафтайч хоёулантай болзож эхэлжээ. Харин энэ бол үндэсний аюулгүй байдлыг хүндрүүлэх асуудал болж хувирна гэсэн үг. Энэхүү хэрэгцээ тухайн үед Америкийн нэгдсэн улсын ерөнхий прокурор байсан Джонны төрсөн дүү Роберт оролцох шаардлага төрсөн юм а. Тэрээр ерөнхийлөгчийг жүжигчин бүсгүйтэй муудалцаж Синатратай найзан холбоогоон таслахад нь бүхэл арга хэмжээ авсан юм а. Джон өгөнд нь орж гэнт урд нь хүлээж авсан Palm Springs-т байрлах дуучны гэрт очих урилгаас татгалзсан байна. Фрэнк Синатра мафийнхнаараа санхүүжүүлж өөрийн найз гэж бодож авч явсан хүнийг ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшүүлсэн болохоор Джон Кеннедиг ийхүү урвалтын өршөөсөнгүй. Тэрээр маш ихэд гомдож дараагаар нь тэдний найз нөхдийн харьцаа сураггүй болсон юм. Харин дараа нь 1962 оны 5 дугаар сарын 19-ний өдөр болсон Америк үндэстний секс бэлэг тэмдэг алдарт Мэрилин Монро ерөнхийлөгчийн 50 насны өдөр зориулан Нью-Йоркийн Square Garden-д болсон хүлээн авалтан дээр төрсөн өдрийн дуугаар мэндчилгээ дэвшүүлсэн байна. Тэр өдөр танхимд 22 мянган хүн байсан. Гэвч эдгээр хүмүүс дотор зөвхөн 3 л бүгдийг өөрийн гоо зүмжээрэн гайхшруулан сохолсон Холливуудын амьд бурхны сэтгэлээс нь дуусан шалтгааныг ойлгож байсан. Янаг амрагийн холбооны тухай зөвхөн амрагууд өөрсдөө болон Роберт Кеннеди л бас мэдэж байлаа. Монро Кеннеди хоёр 1954 онд Холливуудын нэгэн үйлчлэг дээр анх танилцсан байна.
Жүжигчин бүсгүй тэр үеэр алдарт бейсболчин Жоди Маджото гэрэлсэн байсан юм. Мэрилин өөрийн улсны дугаарыг Джон нууцаар өгсөн боловч тэр хоёрын үерхэл Мэрилинийг гэрлэлтийн баталгаагаар цуцалснаар жилийн дараа л эхэлсэн юм а. Болзоо ихэнх үедээ жүжигчин бүсгүйн Нью-Йоркийн гэрт янз бүрийн зочид буудлуудын ерөнхийлөгчийн өргөөнд эсвэл Кеннедигийн хамаатан Питер Ловфордын далайн ирэг дээр байрлах гэрт нь өрнөж байсан байна. Мөн тэр Ловфорд заримдаа Мэрилинийг ерөнхийлөгчтэй уулзуулахаар хүргэж өгч байсан байх юм. Алдарт амрагууд ерөнхийлөгчийн хувийн онгоцон доторж гисэн хайрын бяцхан үйлдэлүүдэн хийж байсан гэсэн мэдээлэл байдаг юм. Джон Монротой хуучинсаг буюу баталгаатай аргаар харьцаж байсан юм. Эхлээд хар үгээр хэлэх юм бол найраад дараа нь эхнэрээсээ сална гэж амлаж байсан байх юм. Энэ нүд гэлбуулмар нэмсэглэлийн өмнө хэн тэсэж чадах вүлээ дээ? Америкийн баг бүх хэрэгтэйчүүд өрөөдөж явсан нэмэгтэй юуны түрүүнд эмэгтэй хүн байжээ. Монро амрагдан итгэж байсан болохоор бүгдийг хийхэд бэлэн байсан юм а. Тэдний хоорондох маргалдаан хэрүүлийн шалтгааныг тайлбарласан олон төрлийн хувилбарууд байдаг. Хамгийн үнэн зөв нь дараах хувилбар санагдаж байна. Роберт Кеннеди мафийн болон ажилчдын холбоод дайн зарлаж. Энэхүү холбооны гол түлхүүр хүн нь зам тээврийн ажилчдын холбооны дарга Жимми Хоффман байжээ. Энэ хүн өөрийн хүчрхэг байдалд хэтэрхий хитгсэн хүн байсан юм. Гэвч ерөнхий прокурор түүний сүүлэн дээр чанга гэгчийн гიშгсэн байсан юм. Үүний хариуд Хоффман Кеннедигийн эсрэг баримт нотлогоонуудыг цуглуулan чиглэж ерөнхийлөгчийг Мэрилин Монротой холбоотой гэдгийг мэдсэний дараагаар Жимми өөрийн хүмүүстэй жүжигчин бүсгүйн гэрт чагнах төхөөрөмж суурилуулахыг тушаасан байдаг юм. Энэ тухай мэдээлэл Роберт Кеннедигийн гарт орж тэрээр энэ бүхний тухай анхаадан ярьж өгсөн юм а. Үүний дараагаар тоглоомон дуусах цаг нэрлээ гэж Жон шийдэж алдарт дуучин жүжигчин бүсгүйд гонигт мэдээлэл хүргэж өгөхөөр Роберт явжээ. Роберт Мэрилин Монрогийн янаг амраг байх нь ямар юм байдгийг өөрийн биеэр мэдэрсэн юм а. Монротой уулзахгүй салахыг хичээсэн бүх бодлогод Холливуудын одыг ихэд бохимдуулж түүний ажил руу уцтаж дарагтайгаа холбохыг татгалзаж байсан нарийн бичгтийн хүртэл хэрэлдэж байсан байдгийг. Роберт инхүү утасны дуудлагуудад хизээж хариулж байсангүй. 1962 оны 6 дугаар сар Монрогийн хувьд ялагдлын сар болжээ. Үүнийг найруулагч Жорж Кьюгерын ямар нэгэн юм өгөх хэрэгтэй гэдэг нэртэй кино зураг авалтаас хөөсөн байна. Гэхдээ энэхүү киног угаасан хийж дуусгаагүй юм л да. Мэрилин согтууруулах хүндээ болон эмний нөлөөнд улам их авцсаар байгаад эд сүүлдээ Жон түүнээс зайлсхийж байгааг анзаарчээ. Жон түүний захиануудад болон утасны дуудлагуудад хариулахаа болсон юм. Монро 2 дахь хугацаанд дахин сонгогдохыг төлөвлөж байсан ерөнхийлөгчийн хувьд тэг саад болжээ. Гэвч ерөнхийлөгч дахиад түүн дээр ирж түүнийг нэгэн хаалттай үжлэгт өрсөн юм. Гэвч Монро энэ үжлэг дээр дуудлагаар үйлчилдэг 2 бүсгүйг өрснийг мэдсэний дараагаар ирэхээс татгалзсан байдгийг. Монрогийн гэрт ойр ойрхон Роберт Кеннеди харагдах болжээ. Игор Беллинки урлаг судлаач Мэрилин Монро номыг зохиолч. Ах トゥ Кеннедитэй учирсан нь зохион байгуулалттай байсан гэсэн хуулиар байдаг юм л д. Тэрнийг эхлээд ерөнхийлөгчтэй дараа нь ерөнхий прокурортой холбосон юм. Энэ үеэр Мэрилин ямар нэгэн юм бичиж эхэлжээ. Тэрээр энэ дэвтэртэн Жон Кеннедитэй хийсэн ярилцлага тэмдэглэлэн бичиж эхэлсэн юм. Найз нартайгаа ярилцж явах үед Жон Кеннеди засгийн газрын хийх гэж байгаа юм уу эсвэл хийсэн үйлдэлүүдэн ярилцаж байсан байна.